За бүгдээрээ сайн байцгаана уу? За манай Magic Group-ээс 7 хоног болгон явуулдаг Заавал сонс подкастын маань за 6 дахь дугаар бол өнөөдөр та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. За өнөөдрийн хүртэл бол бид бүхэн маань 7 хоног болгон нийтдээ 5 дугаарыг бол тасралтгүй хүргэсэн байна. За өнөөдөр 6 дахь дугаарын сэдв болвол за санхүүгийн тайлан гэж юу нь яг юу вэ? Үнийг яг хэрхэн ашиглах вэ? Энэ талаар бол бид бүхэн нэлээд дэлгэрэнгүй ярилцгаар байгаа. За өнөөдрийн подкастт оролцож байгаа Magic Group-ийн ерөнхий менежер Алтан Гэрэл, за Audit менежер мөн хоёр аудитор мөн хоёр нар маань студид хүрэлцэн ирсэн байна. За бүгдээрэнд энэ өдрийн минь төргөө. Энэ өдрийн минь сайн бацхан уу. За эхний асуултаа асууя. За ер нь байгууллагын санхүүгийн тайлан гэж ер нь яг юу байдаг вэ? За энэхүү санхүүгийн тайлан бол бид бүхэн маань өдөр тутмын ер нь яг бүрэн ашиглаж чаддаггүй ер нь яадаг вэ? За хэрвээ бүрэн ашиглалаа гэхэд бол эндээс ямар одоо сайн үр дагаврууд те ямар давуу талууд байдаг вэ? За мөн хэрвээ байгууллагын удирдлагууд санхүүгийн тайлан тооцоогоо бүрэн ашиглаж чадахгүй бол бас ямар сөрөг тал байдаг вэ гэдэг тал дээр бол ярилцъя гэж бодож байна. За миний мэдгээр бол ерөөхдөө байгууллагын санхүүгийн тайлан бол за нэгтлэнгууд нь гаргаал явдаг байх тийм ээ. За тэгээ удирдлагууд нь яг тэр талаар яг бүрэн ойлголт байдаг уу? Тэрхүү гаргасан санхүүгийн тайлангаа цаашдынхаа үйл ажиллагаанд яг бүрэн дүүрэн яг 100% яг ашиглаж чаддгүйгүй юу гэдэг дээр бол ер нь нэлээ эргэлзээтэй байна л да. За энэ тал дээр ярил. За санхүүгийн тайлан гэдэг бол нягтлан бодогч хүний одоо бизнесийнхаа үйл ажиллагааг ил тод харуулах зорилгоор дээрэс нь үр дүнгээ хэмжих зорилгоор бэлтгэж байгаа хэлмэл дөрвөн тайлан байна. За тэгээ санхүүгийн тайлан болохоор одоо бизнесийнхэн хүрээнийхэн бол ерөнхийдөө бизнесийн хил тойл гэж бол ихэнхдээ тодорхойлдог байгаа. Яагаад тэгж тодорхойлж байгаа вэ гэхээр санхүүгийн тайлан дээр үндэслэж шийдвэр гаргах процесс бол нилээдгүй их явагддаг. Жишээ нь бол олон улсын хэмжээнд Лондонгийн биржүүд юм уу, Нью-Йоркийн бирж дээр ингээ хөрөнгө оруулалт босгож байгаа компани бол санхүүгийн тайлангаа хамгийн нээлттэй ил тод дээрэс нь үнэн зөв гаргаж иж тухайн хөрөнгө оруулагч зээлдэгчдээс мөнгө босгох ийм боломжууд байгаад байдаг. За энэ санхүүгийн тайлан маань хэр үн цэнтэй байх вэ гэдэг асуудал бол яригдчихэж байгаа. За яг өнөөдөр Монголын нөхцөлд бол санхүүгийн тайланг бол тэр болгон бас нийтлэг ашиглаж шийдвэр гаргалтандаа бол явахгүй байна л да. Санхүүгийн тайланг бол үнцаас байх уу зүгээр энгийн одоо зөвхөн тайлангаа тушаахад ашигладаг хэрэгсэл байх уу гэдгийг бол тухайн бизнес эрхэлж байгаа бизнесийн эзэд за мөн тухайн байгууллагын тайлан бэлтгэж байгаа нягтлан бодогчийн бол ур чадвараас ихэнх хамаардаг зүйл байж байгаа. За байгууллагын удирдлагууд санхүүгийн тайлангаа ашиглах хэсгээс нь хамаараа тухайн одоо санхүүгийн тайлан маань үн цэнтэй зүйл болж байна тийм ээ. Эсвэл ашиглахгүй байх юм бол зүгээр бичгийн цас болж хувирна гэдэг талаар сая ярьсан тийм ээ. Тэгэхээр ямар тохиолдолд үн цэнтэй зүйл болох вэ? Ямар тохиолдолд бичгийн цас болж хувирах уу гэдэг талаар ярилцъя. За нэгдүгээрт нь бол санхүүгийн тайлан бол үн цаас юм аа. За яаж үн цаас болох вэ гэхлээр тухайн байгууллага дээр одоо санхүү дээр ажиллаж байгаа нэгтлэнгуудын цалин тийм ээ цалин зориул гарч байгаа зардал байна. Дээрээс нь тухайн нэгтлэнгуудын хангамж байна, хөрөнгө байна гэх мэтчлэн санхүүдэд зориулж байгаа энэ одоо хэдэн төгрөгийн зардал гаргаж байна. За магадгүй танаа дээр 20 сая 30 сая төгрөгийн зардал гаргаж байна гэж үзэх юм бол энэ бол санхүү зориулж байгаа одоо өртөг зардал тийм ээ. За удирдлага ийм хэмжээний зардлыг одоо зарцуулчаад тухайн гаргасан санхүүгийн тайланг нь ашиглаад шийдвэрээ гаргахтаа тодорхой хэмжээгээр санхүүгээ ашигладаг тийм ээ. Ингээд шийдвэр гаргахтаа ашиглаад ирэх юм бол тухайн одоо санхүүгийн тайлан бол 20-30 сая төгрөгийн үнэтэй үнд цаас бит бус хөрөнгө болж хувирж ийн гэсэн үг тийм ээ. Бит бус хөрөнгө гэдэг маань эргээд өөрөө байгууллагт ашгийг авчирдаг зүйл байгаа тийм ээ. За эсвэргээр санхүүгийн тайлангаа ашиглахгүй зөвхөн тэрийгэ төрийн сан татварт зориулаад гаргасан тамга дараал нэг л удаа ашиглаж байгаа бол энэ бол одоо зүгээр л нөгөө А4-ийн бичгийн цас болоод хувирж гинэ гэсэн үг байна тийм ээ. Тэгэхээр одоо нөгөө санхүүгийн тайлан бэлтгэхэд оролцож байгаа ажилтнуудад нэг талаар мөнгө төлж байгаа гэдэг чинь тэр хэмжээний үнэлэмж бүхий одоо үн цаас болох нь бол тухайн байгууллагын удирдлага за захирлуудын өөрсдийнх нь шийдвэрийн асуудал болох нь байна. Үнэн зөв бэлтгэгдсэн тохиолдолд бол илүү үн цаас маань илүү үнцэн хүрэх ирээдүйн бидний одоо бизнесийн үйл ажиллагаанд ашиглах боломжийг бүр нэмэгдүүлж өгдөг ийм зүйл байж байгаа. Дараагийн одоо санхүүгийн тайлантай холбоотой тайлбарлаад хэлэхлээр болохоор одоо оюутнууд
суралцж байгаа хугацаанд бол нэг дүнгийн кинешик гэж зүйл бариаггүй гэдэг те. Бид нар ч гэсэн оюутан байхдаа бол кинешик барьж гүгэл дүнгээ тавилдаг гэсэн бол санхүүгийн тайлан яг бизнесийн одоо оюутны бизнесийн хувьд бол кинешик нь болж өгж байгаа байхгүй. Яг тэгэхээр тухайн одоо бизнесийн жилийн үйл ажиллагааных нь үр дүн нь одоо санхүүгийн тайлан дээр дүн нь болж тавигдаад онц дүн авах уу муу дүн авах уу гэдэг нь ерөөсөө санхүүгийн тайлан дээр тавигдаж байгаа гэсэн. За оюутнууд бол одоо бүтэн жил сураад юу гэдгийг нэг 20 кредит за 40 кредит цуглуулад за онц сурсан бод юу гэдгийг аваад явлаа штэ тий. Бизнес бол үнэхээр ашигтай ажилласан санхүүгийн тайлан үнэн зөв гарсан ч гэдэг юм уу тий. Тэр дүнгуудээ бол үнэн зөвөр толиулаад тодруулаад өгсөн тохиолдолд болохоор одоо онц дүнтэй кинешиктэй бол ерөнхийдөө ижил гэж ойлгож болно. Энгийнээр тайлбарлах юм бол. За тэгэхээр санхүүгийн тайлангийн тухай ер нь бол сая ойлгож авсан байх тийм ээ манай сонсогч нар. За тэгэхээр дараагийн асуулт бол за санхүүгийн тайлангийн хэрэглэгч нь ер нь яг хэн байдیں те? Яг хэн тэрхүү тайлан яг хэрэгэлдэг. За тэгээ одоо хэрэглэгч бүртэн зориулаад өөр тайлан гарах ёстой юм уу? За хид хідэн тайлангууд байдаг шүү дээ те. Нэлээд олон төрлийн тайлангууд байдаг. Тэгэхээр тэр олон төрлийн тайлангууд бүгд хэрэгтэй юм уу? Хэрэггүй юм уу? За дөрвөн төрлийн тайлан ерөнхийдөө байдаг те. Ерөнхийдөө базаад одоо нэг тайлан байлын ч юм уу нэг тийм аргаар ер нь явж болдгоо юм уу? Энэ ер нь яг ямар учиртай вэ? За ихэвчлэн санхүүгийн тайлангийн хэрэглэгч нь бол за нэгдүгээрт мэдээж төр байна. За хоёрдугаарт хөрөнгө оруулагчид, хувь нийлүүлэгчид, за компани удирдлагууд тухайн компанийг сонирхож байгаа хөндлөнгийн одоо байгууллагууд гэсэн үг тийм ээ. Хэрэглэгч нь бол балдаг. За тэгвэл төр яг ямар сонирхлын үүднээс санхүүгийн тайлан хэрэгжилж байна тийм ээ. Ямар аль өнцгөөс нь санхүүгийн тайлан хэрэгжилдэг вэ гэдэг талаар ярив. За төр бол байгууллагууд дээр бол хэдэн төгрөгийн татвар төлөх вэ гэдгийг нь л хардаг гэсэн. Тухайн байгууллагын орлого, зардал, ашиг ямар байна? Тийм ээ. Хэдэн төгрөгийн татварыг улсад одоо төлөх вэ гэдэг талаас нь төр бол санхүүгийн тайланг бол ашигладаг. Тэгвэл нөгөө талаас нь гэх юм бол хөрөнгө оруулагч нар, хувь нийлүүлэгчид за тэгээд тухайн байгууллагыг сонирхож байгаа хөндлөнгийн этгээд байна тийм ээ. Тендерт оролцож байгаа бол нөгөө талын этгээд. Эдгээр хүмүүсийн одоо харах өнцгөө нь ямар вэ гэхлээр төрөөс өөр эсрэг ашиг байдаг. Тэгэхээр тухайн байгууллага хэдэн төгрөгийн ашигтай ажиллаж байна вэ? Ашигтай ажиллаж байгаа компани юм уу, алдагдaltaй ажиллаж байгаа компани юм уу гэдгийг нь бол харах сонирхол үүргэдэг. Тэгэхээр харах өнцг нь бол өөр гэсэн үг байна тийм ээ. Сая өөрөө болохоор нэгдүгээрт төр, хоёрдугаарт хувьцаа эзэмшигч, хөрөнгө оруулагч ярьдаг. Миний бодлоор бол нэгдүгээрт хувьцаа эзэмшигч, хөрөнгө оруулагч гэж бодож байна. Яг тэгэхээр хөрөнгө оруулагч, хувьцаа эзэмшигч нар өөрсдийнхөө бизнесийн үйл ажиллагааны үр дүнг үнэлснийхаа дараа төр тушаах буюу татвар төрийн сан тушаах тайлангаа гаргаж өгж ивэл илүү оновчтой гэж хардаг. За яагаад ингэж байгаа вэ гэхээр татварын зорилгоор эхэлж тайлангаа бэлтгэжээ. Дараа нь өөртөө дотоод тайлан дээр манай энэ тайлан байна гэд ингээ яриад байдаг. Тэгэлгүйгээр нэгдсэн одоо хоёр тайлан гэж ярьдаг шүү дээ. Дотоод гадаад тайлан гэдэг ихэнх одоо байгууллагууд дээр яригдаад байдаг. Тэрийг ерөнхийдөө болиулаад өөрөө эхэлж өөртөө үйл ажиллагаагаа оновчтой толиулсан тайлангаа бэлтгэж аваад түүн дээрээ үндэслээд одоо бид нар яг хэдэн төгрөгийн татвар төлөх юм бэ, хэдэн төгрөгийн ашигтай байгаа юм бэ гэдгээ үнэлээд за тэгээд дараа нь татварын тайлангаа гаргаж ивэл илүү бас оновчтой байх болов уу гэж би бодож байна. За тэгэхээр сая ярьсан тийм ээ дотоод тайлан, гадаад тайлан гэдээ ярьсан тийм. Тэгэхээр ихэвчлэн хүмүүс энийг ойлгохдоо одоо гадаад тайлан гэдэг маань төр зориулж байгаа татвар төгж байгаа тайлан юм байна. Харин дотоод тайлан гэдэг маань одоо эсэргээрээ тодорхой хэмжээний орлогоо нууцсан ч юм уу тий. Тэр тайлан дотоод тайлан юм байна гэж бас ойлгоод байдаг тий. Гэтэл энэ бол өөр зүйлийг хэлээд байгаа тийм ээ. За мэдээж одоо татвар төгж байгаа тайлан бол хураангуулсан тайлан байгаад байдаг. Энийг бол гадаад тайлан гэж нэрлэдэг байгаа юм. Тэгвэл дотоод тайлан гэдэг маань татвар зориулж гаргасан тайланг дэлгэрүүлж бүр нарийн гаргасан тайланг бол дотоод тайлан гэж нэрлэдэг байгаа юм тийм ээ. Тэгэхээр ингэж ойлгохгүйгээр дотоод тайлан, гадаад тайлан гэд ярьж л байгаа бол эднийх одоо орлогоонууд юм байна. Одоо татвараа одоо зардлаа өсгөх юм байна гэдэг талаар одоо ойлгоод байдаг. Тэгэхээр энэ бол өөр зүйл ахна шүү дээ. Хөрөнгө оруулагч нар, хувь нийлүүлэгчид, байгууллагын удирдлагуудад зориулсан татварын тайланг маань илүү нарийн дэлгэрэнгүй гаргасан тайланг бол дотоод тайлан гэж нэрлэдэг байна тийм ээ. Одоо сүүлийн үед бол ерөнхийдөө санхүүгийн тайланг зөвхөн нэг хэлбэртэй байхыг бол ерөнхийдөө шаардлагаа болчиход байгаа шүү дээ. Стандартаар тухайн харилцагч хүсэж байгаа мэдээллийг бүрэн гаргаж өгөхөөс олон хувилбар бүхий тайлан байвал илүү оновчтой болно гэж ерөнхийдөө бизнес эрхлэгч за тэгээ хөрөнгө оруулагч нар бол үздэг болсон байж байгаа.
За тэгвэл дөрвөн төрлийн санхүүгийн тайлан байдаг гэсэн тийм ээ. Тэгэхээр дөрвөн төрлийн санхүүгийн тайлан маань ямар тайлангаас бүрддгийг, тухайн дөрвөн төрлийн санхүүгийн тайлан дээр ямар мэдээллүүдийг агуулж идгийг түрүү нөгөө ариун малдын асууснаар базаад нэг тайлан гаргаж болдгоо юу гэж асуусан дээ. Тэгэхээр энэ дөрвөн тайлангийн талаар дэлгэрэнүүлээд ярив тийм ээ. За би эхлээд орлого үр дүнгийн тайлан ярьчих. Би орлого үр дүнгийн тайлан бас их ярих дуртай. Яагаад тэгэхээр тухайн байгууллагын одоо ажлын үр дүн бол орлогын тайлан дээр хамгийн түрүү харагдчихийдэг. Тухайн жилд бол хэдэн төгрөгийн орлого олсон юм бэ гэдэг нь одоо тайлангийнхаа 1-р 2-р мөрөн дээр бол харагдж байж байгаа. За тэрнээс доошлуулаад бол тухайн байгууллага энэ орлогыг олохын тулд ямар өртөг гаргасан юм бэ буюу борлуулсан бүтээгдэхүүний өртөг маань байж идэг. За тэгээ борлуулсан бүтээгдэхүүний өртгөөс мэдээж орлогоос өртгөө хасангууд тухайн байгууллагын нийт ашиг. За энэ ашигын дараа бол удирдлагын зардал мэдээж офисын хэрэглээний зардлууд ч юм уу. Тэдгээр зүйлийг нь тодруулаад за тэгээ тухайн жилийн цэвэр ашиг харагдаж байгаа тайлан бол орлогын тайлан байж байгаа. За орлогын тайлангийн дүнгууд бол мэдээж буцаад балансын дүнтэйг бол уялддаг. За орлогын тайлан дээр тавигдсан байгаа дүнгийн өсөлт бууралт энэ бол одоо баланс дээр байгаа авлагын өсөлт бууралт, за мөнгө өрөнгийн бас өсөлт бууралттай шууд холбогдож харагдаж байдаг. Гэх мэтлэнгээр энэ дөрвөн тайлан бол дөрвөлээ одоо яг заавал хоорондоо уялдчихэж одоо яг уялдаан зөв харагдчихэж үнэн тайлан болж өгдөг байж байгаа. Санхүүгийн тайлангийн талаар яг тайлбарлах уу? За санхүүгийн тайлан дээр хамгийн одоо санхүүгийн тайлангийн хамгийн их хэсэг бол санхүү байдлын тайлан гэсэн тайлан байгаа тийм. Энэ тайлан дээр юу байдгүй гэхээр тухайн компани хөрөнгө эзний өмчийн хэсэг харагдаж идэг. Тухайн компани одоо хэдий хэмжээний хөрөнгөтэй юм тийм ээ. Тэр хөрөнгөө бий болгохын тулд хэдий хэмжээний одоо их усүрээ хаанаас авсан. Одоо өөр төлбөр байна уу, эзний яг цэвэр хөрөнгө байна уу гэдэг мэдээллийг бол энэ санхүү байдлын тайлан дээр бол байж идэг гэсэн үг. Тэгэхээр дөрвөн тайлан маань базах бол боломжгүй тусдаа нэг өөр ингэсэн агуулгатай, зорилготой өөр ингэсэн мэдээллийг агуулж идэг ийм тайлангууд байгаа тийм ээ. Санхүүгийн байдлын тайлан дээр яг дээрээс нэмээд ярихлаар өмнөх жилийн бас ашиг алдагдлын мэдээлэл бол харагдаж идэг. Одоо 2018 оны тайлан байлаа гэхэд 2017 он тухайн байгууллага ашигтай ажилласан юм, алдагдaltaй ажилласан юм гэх мэтлэнгээр тэр ашигтай ажилласан бол нөгөө талдаа хөрөнгөтөр энэ маань мөнгөөрөө байгаа мó, авлагаараа байгаа мó, бараагаараа байгаа мó гэдэг нь бол харагдаж идэг гэсэн. За үүний дараа бол өмчийн өөрчлөлтийн тайлан гэж байж байгаа. За өмчийн өөрчлөлтийн тайлан дээр бол тухайн байгууллагын одоо эзэн буюу хувьцаа эзэмшигчийн оруулсан хөрөнгө цэвэр хөрөнгө. За тэр цэвэр хөрөнгө нь өссөн үү, буурсан уу гэдэг нь л ерөөсөө харагдана. Бусад тэр орлого, зарлага, марлага бол өмчийн өөрчлөлийн тайлан дээр огт байхгүй. Тухайн жилийнхаа одоо орлогын ашигын дүнгээр бол өсөж гэнэ үү, эсвэл алдагдлын дүнгээр буурч гэнэ үү гэдэг нь л ерөнхийдөө өмчийн өөрчлөлийн тайлан дээр харагдаж байдаг. За дараагийн тайлан бол мөнгөн гүйлгээний тайлан. За мөнгөн гүйлгээний тайлан ер нь энэ тайлангуудаас бас тухайн жилийн яг мөнгөтэй холбоотой гүйлгээнүүд ордог чухал тайлангийн нэг гэж би бас хувьдаа боддог. За мөнгөн гүйлгээний тайлан маань өөрөө 3 үндсэн хэсгээс бүрддэг. За нэгдүгээрт нь бол үндсэн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлан. За энэ маань юу вэ гэхээр тухайн одоо танай компани ямар төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа яг тэр үндсэн үйл ажиллагааны орлого болон зардал мөнгөн орлого зардлыг харуулж байдаг гэсэн үг. За орлогоосоо зардлыг хасаад гарсан дүн маань нэмэх тэмдэгтээ хасах тэмдэгтээ гарч ийн үү гэдгээс хамаарат энэ бол өөр одоо утгыг агуулж байгаа. Хэрвээ нэмэх тэмдэгтээ гарах юм бол танай одоо мөнгөн урсгал чинь зөв явж байна. Мөнгөний одоо хомсдол бий болохгүй нэ. Үндсэн үйл ажиллагаанаас ямар ч байсан орлого олоо цаанаад танад мөнгө үлдээд дээ шүү гэдгийг нь илэрхийлж байгаа гэсэн үг. Хасах тэмдэгтээ гарчих юм бол танай үйл ажиллагаа чинь одоо мөнгөөр илэрхийлж байгаа дүн чинь хасах тэмдэгтээ гарсан мөнгөний хомсдол бий болсон гэсэн үг. Тэгэхээр энэ хасах тэмдэгтээ гараад мөнгөний хомсдол бий болох юм бол түүнийгээ ямар одоо их үүсвэрээ санхүүжүүлсэн бэ гэдэг нь 2 дахь 3 дахь хэсгээс харагддаг гэсэн үг. За мөнгөн гүйлгээний тайлангийн 2 дахь хэсэг бол хөрөнгө оруулалтын үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний тайлан гэж байдаг. Энэ дээр бол юу гэхээр танай компани дээр одоо эргэлтийн бус хөрөнгө авсан юм уу, эргэлтийн бус хөрөнгөө зараад мөнгөтэй болсон юм уу гэдэг мэдээллийг бол эндээс бол хардаг. За тухайн дүнг бол хасах нэмэх тэмдэгтээ сайн муу байна гэж бол илэрхийлэх боломжгүй. Хэрвээ нэмэх тэмдэгтээ бол манайх одоо үндсэн хөрөнгөө зарж борлуулад манай дээр мөнгөтэй болсон байна гэсэн утгыг агуулж яадаг гэсэн үг. Харин хасах тэмдэгтээ байх юм бол манайх эсэргээрээ хөрөнгө худалдаж авсан юм байна. Тийм учраас манайхаас мөнгө гараад явжээ гэдэг мэдээллийг бол тэнд агуулдаг гэсэн үг байна. За 3 дахь хэсэг нь болохоор санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээ гэж байгаа. За санхүүгийн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээн дээр болохоор тухайн
одоо байгууллага гаднаас их усүр татсан байна уу? Гаднаас татсан их усрээ буцааж төлсөн байна уу гэдэг мэдээлэл. Мөн дээрээс нь хувьцаа эзэмшигчдэр ногдлоо шиг олгосноо олгоогүй юу гэдэг мэдээллүүд нь бол 3 дахь буюу санхүүгийн үйл ажиллагаан дээр бол харагддаг байж байгаа. Санхүүгийн үйл ажиллагаа гэдэг маань нэгэсэнд бол дандаа зээл авах хувьцаа одоо хөрөнгө оруулалт хийх тэр мэдээллүүдийг бол агуулна гэсэн үг. За тийм учраас ерөнхийдөө мөнгөн гүйлгээний тайлан байгууллагын удирдлагууд хараад үндсэн үйл ажиллагааны мөнгөн гүйлгээний дүн маань нэмэх тэмдэгтэй хасах тэмдэгтэй байна уу гэдэг дээр маш анхаарлаа хандуулад манай дээр мөнгөний хомсдол бий болж гин үү, хаанаас тэрийгэ санхүүжуулаад байна. Эсвэл одоо үндсэн үйл ажиллагаа маань орлоготой яваад одоо болоод байна уу гэдгийг дээр л анхаарлаа хандуулах нь энийг бол анхаарч үзэх гол хэсэг гэсэн үг тийм ээ. За тэгэхээр санхүүгийн тайлан гаргах процесс нь бол яг байгууллага бүр дээр яг адилхан байдгүй, ялгаатай байдгүй гэдэг тал дээр бас авар зөвлөгөө өгвөл том байгууллага байна те. За бас дөнгөж гарааны бизнес эхэлж байгаа жижиг байгууллагууд байна. За мөн байгууллагууд бизнесийн байгууллагч дотор ингээд төрөл төрлөөр хуваагдж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь яг энэ процесс бол бүгдэн дээр нь яг адилхан байдгүй. Эсвэл ингээд төрөл жанр манер те. Ямар шалтгаалаад бас өөр байдгүй. Энэ тал дээр за тэгэхээр байгууллагын үйл ажиллагааны бүтэц том жижигээс шалтгаалаад санхүүгийн тайлан гаргах процесс байгууллага болгон дээр харилцан адилгүй байгаа. Жишээ нь жижигтэр байгууллага дээр бол нэг хүн байгууллагын тайлан гаргаад санхүүгийн баримтын зэгслээд байгууллагынхаа удирдлагад тайлангаа танилцуулаад ингээд явж болдог. Дунд болон томоохон байгууллагууд дээр бол тухайн байгууллага дээр санхүүгийн алба хилцснэг гэж байгаа. Тэндээ бол хэдэн ч яруу хэдэн ч санхүүгийн ажилтан байж болдог л доо. Жишээ нь томоохон байгууллага дээр юу гэдгийг за бараа материалын хэдэн ярав байдгийг, үндсэн хөрөнгийн хэдэн ярав байдгийг тийм ээ. Агуулгын хэдэн ярав байдгийг. За ярав гэдэг бол тухайн байгууллагын эд хөрөнгийг хамгаалж, хадгалж, дансалж бүртгэж байгаа ажилтан. За нэгтлэн гэдэг бол тэрэн дээр нь хяналт тавьж эргээд санхүүгийн тайлан гаргах үйл ажиллагаанд нь оролцдог ажилтан. Ингээд нийлж хагаад санхүүгийн тайлан гэдэг бүтээгдэхүүнийг эцсийн дүнд хийж байгаа хамтраад ажиллаж байгаа ажилтан шүү дээ. За бүр одоо хар үгээр ярих юм бол одоо гой гутлыг бол 10 хүн хийж болно шүү дээ тийм ээ. Нэг нь одоо улын хийдэг юм уу? Нэг нь цахилгааны хийдэг юм уу? Нэг нь гадна талын хийдэг юм уу? Ингээд нийлж хагаад гой үнэтэй чамин гутал хийж болно тийм ээ. Эсвэл зүгээр нэг хүн ганцаар сууж байгаа бүгдийг нэгээ явчих болно шүү дээ. Тэгэхээр тэр нь бол одоо юу гэдгийг байгууллагын үйл ажиллагааны бүтэц том жижигээс шалтгаалаад янз бүр байна тийм ээ. За ер нь бол данс хариуцсан нэгтлэнгууд ярууд байгууллага дээр томоохон байгууллагууд дээр байдаг л да. Жишээ нь мөнгөн хөрөнгийн яруу нэгтлэн, бараа материалын яруу нэгтлэн, үндсэн хөрөнгө зөвхөн авлага хариуцсан, зөвхөн өглөг хариуцсан, тоотцоо хариуцсан, татварын асуудал хариуцсан, хяналтын асуудал хариуцсан. За тэр үтгэл санхүүгийн тайлангийн нэгтгээ гаргаад ирсэн үед тайлан дээр нь дүн шинжилгээ хийдэг санхүүгийн шинжээч, эдийн засагч гэж бас хүн байна. Тэр хүн нь бол эргээд бидний одоо санхүүгийн тайлан дээр үндэстэд манай байгууллага иймэрхүү үр дүнтэй ингэж явж байна. Дараа жилийн таамаглал бол иймэрхүү байх юм байна. За эргээд нөгөөх компани эзэн бол эргээд компанийнхаа ашигыг зарцуулах эрх бүхий хүн байгаа тийм ээ. Ногдол ашиг авах юм уу? Компанидаа үндсэн хөрөнгө нэмж авах юм уу? Ажилтнуудынхаа цалин хөлсийг нэмэх юм уу? Хасах юм уу? Бараа материалаа нөөцлөх юм уу гэд эргээд тэр ашигыг зарцуулах бүх процессыг хийхийн тулд эргээд эдийн засагт шинжээч хийхээ одоо гаргасан тайлан мэдээнүүдийг харж явдаг. Ийм бүтцтэй байдаг. За ер нь бол байгууллагын том жижигээс шалтгаалаад өөр байна гэж хар үгээр хэлбэл ойлгож байна. За тэгэхээр сая л ерөөхдөө санхүүгийн тайлангийн ач холбогдлын тухай хэдүүлээ нэлээд ярьлаа тийм ээ. За тэгэхээр тухайн гаргасан санхүүгийн тайланг за компани удирдлага авлаа тий. За тэрэн дээр яг зайлшгүй анхаарах хэрэгтэй тий. Тухайн одоо тайлантайгаа танилцж байгаа шүү дээ. Тэгэд бүр яг тоочны яг энэ дээр бол бүр зайлшгүй анхаарах хэрэгтэй гэсэн тиймэрхүү тоо баримт ч юм уу мэдээлэл ер нь яг юу гэдэг вэ? За түрүү оюутнуудын хэр сайн сурсан бэ гэдгийг дипломоор нь
үнэл цэгэнж болдог болвол тухайн байгууллага хэр амжилттай явж байгаа вэ гэдгийг санхүүгийн тайлангаар нь үнэл цэгнэ гэж ярьсан тийм ээ. За жишээ нь байгууллага болгон санхүүгийнхаа үр дүн төлөвлөдөг штэ. Бид нар бол жишээ нь одоо 2019 онд 30% ашигтай ажилланаа гэдэг төлөвлөгөө 18 онд нь гаргалаа тийм ээ. За тэгсэн чинь яг 19 оны тайлангаар хэрвээ 30%-аас дээш илүү хувийн ашигтай ажилласан байх юм бол санхүүгийн тайлангийн үзүүлэлт нь одоо онцгой байна л гэсэн үг байхгүй тийм ээ. 20% байх юм бол 80%тай байна. 10% байх юм бол 70-60%тай. За бүр эсрэгээр алдагдaltaй байх юм бол бүр одоо муу ажилчээ гэдэг энэ шалгуур үзүүлэлт болно шүү дээ. Хэрвээ 19 онд одоо 30% ашигтай ажиллана гэж төлөвлөөгүй байх юм бол 30% гэдэг чинь өөр харьцангуй ойлголт болчихж байгаа байхгүй юу? Тэр нь тэгээ сайн ч юм уу, муу ч юм уу те. Тэгээд тэр ашгаа одоо юундаа зарцуулах юм, яах юм бүх юм тодорхойгүй. Тэгэхээр санхүүгийн тайлан гэдэг бол бас хамгийн гол нь байгууллагын ирээдүйн одоо дүр зургийг таамагласан тийм үзүүлэлт өгье тайлан байна гэж ойлгож болох юм аа. За байгууллагын удирдлагууд юунд илүү ашиглавал хэцүүгээр вэ гэж байна те. Гол нь нөгөөт за байгууллагын үндсэн үйл ажиллагааны орлого явж байгаа. Дараа нь урсгал зардлууд гарч байгаа те. Энэ бол нөгөө бизнесийн үйл ажиллагааны циклэр ингээ явж байгаа. Байгууллагын хөрөнгө оруулагч болон захирлуудад юу ирж байгаа гэхээр ашиг ирж байгаа шүү дээ. Тэгэхээр би тэр ашигыг яаж зарцуулах юм бэ гэдэг менежментийг тэр байгууллагын удирдлагууд заавал гаргадаг байх хэрэгтэй л дээ. Одоо бид нар мэдэн шүү дээ. Компани одоо эдийн засгийн одоо сайн нөхцөлд ашигтай ажиллангууд одоо өөрийнхөө хувийнхаа байр савыг томруулдаг юм уу, том машин авч ундаг юм уу, улам л тэр захирал нь өөрийнхөө зардлыг нэмээд яваад байдаг. Тийм байгууллагууд байдаг те. За эргээд компани эдийн засгийн бага зэргийн уналтанд ороход нөгөө ачаалаад ирэхгүй эргээд компани сөрөг нөхцөл байдалд ордог. Тийм байгууллагууд байдаг. Энэ бол яг ашгаа зарцуулах нь бол захирлын өөрийнх нь асуудал учраас яг буруу зарцуулж байгааг нэг хэлбэр тийм ээ. Тэгвэл эргээд ашгийг юун зарцуулдаг вэ гэхээр хөрөнгө оруулалт, тоног төхөөрөмжөө сайжруулах юм уу, үндсэн хөрөнгөө сайжруулах юм уу, ажилтнуудынхаа одоо нөхцөл хангамжийг сайжруулах юм уу гэдг юм уу тийм ээ. Энэ дээр бол тодорхой бодлого гаргаж, төлөвлөгөө гаргаж зарцуулалт хийх хэрэгтэй л дээ. За мэдээж хэрэг одоо компани эзэдийн ногдол ашиг нь бол нийт одоо ашигын 30% байна, 40% байна гэдэг юм уу тийм ээ. Энийг төлөвлөөд явах хэрэгтэй. Ер нь бол гол зүйл нь энэ л дээ. Тэгээ ашигтай ажиллана гэдэг чинь өөрөө ашиг гэдэг тооны чинь цаана өөрөө орлого гэдэг дүн байгаа, зардал гэдэг дүн байгаа тийм. За орлогын цаана, зардлын цаана дахиад маш олон тооны задаргаанууд явж байгаа шүү дээ. Тэгээ цаашаага тэр задаргаа болгоны ард ажилласан хүн, хүч хөдөлмөр бүх юмнууд байж байгаа учраас эргээд ашигтай ажиллуулъя гэдгийг нүүд магадгүй одоо их байгууллагууд тэгж явдаг юм байл хэлдэг нүүд ажилтнуудын одоо урамшуул болон цалин хангамжийн асуудал нэмэхгүй гэдэг асуудал нь компани ялтчгүй ашигтай ажиллагаатай шууд хамааралтай байхгүй. Ашиг муутай, ашиг багтай ажиллаж хахад цалин нэмнэг бол тэр компани улам хүнд нөхцөл байдалд орно тийм. Ашиг өндөртэй аягуулсан ажиллаад хахад хэвэн байгаад байвал бас ирээдүйд ямар байх вэ гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр санхүүгийн тайлан бол тэр байгууллагын захирлын бизнесээ удирдахад шаардлагатай тоо мэдээллийг өгдөг газрын зураг юм а гэж хэлдэг юм уу тийм ээ. Байгууллага болгон ч бид нөр 2 жилийн дараа, 3 жилийн дараа магадгүй зарим байгууллагууд бол 5 жилийн дараа ийм үр дүнд хүрнэ гэд төлөвлөсөн байдаг шүү дээ. Тэгэхээр одоо бид нар яг энэ жил аль хавцаа явж байна. Нөгөө төлөвлөгөөнд хүрэхийн тулд гэдэг юм чинь тайлангаасаа харж дүгнцэгнэ л гэсэн. За би бол санхүүгийн байдлын тайлан дээрээс авлага өглийн тоо мэдээлэл бол хамгийн түрүүн хардаг. Яагаад тэгэхээр өөр ихтэй байх юм бол тухайн байгууллагын бол одоо хөрөх чадварын чадамж бол муутсан нэг осондоо бол тухайн байгууллага өөрийн үйл ажиллагаагаараа бол цаашд явход бол хүндрэлтэй болж байгаа харагдаж байна. Нөгөөтэйгөр касс харилцах нь айгүй бага мөнгөтэй мөртлөө айгүй их авлагатай байгаад байдаг. Тэр их авлага байгаад байна гэдэг чинь цаана бас удаан хугацааны урт насжилттай авлага, найдваргүй авлагын асуудлууд яригдчихийдэг. Тэгэхээр авлага өглийн мэдээлэл бол хамгийн түрүүн харуул бас зохистой мэдээлэл гэж би хувьдаа бодож байна.
За миний бодлоор орлогын тайлан тийм ээ. За гэхдээ орлогын тайлангаа илүү дэлгэрэнгүй гаргах хэрэгтэй гэсэн үг. За магадгүй тухайн байгууллага орлогын тайлан дээр бас болвол татвар зориулсан тайлан буюу стандарт тайлан дээрээсээ юу харах вэ гэхээр орлогоосоо зардлыг хасаад ашигч нь тэд байна л гэж гараад ирдэг. 100 сая төгрөгийн орлогоос 70 сая төгрөгийн зардлыг хасаад 30 сая төгрөгийн ашиг байна гэж гарч ирдэг. Тэгвэл энэ орлогын тайлан хид хідэн янзаар дэлгэрэнгүй гаргаж болдог. За жишээлбэл танах одоо 3 төрлийн салбар үйл ажиллагаа явуулдаг гэж бодъё тий. За ресторан, зочид буудал, зоогийн газар одоо юу байдгийг тийм ээ. Тэгхийн бол орлогын тайлангаа энэ 3 салбараараа тус тусд нь гаргана гэсэн үг. За тэгээд яг манай аль салбар нь ашигтай ажиллаад байна, аль салбар нь алдагдaltaй ажиллаад байна гэдгийг нь илүү нарийн дэлгэрэнгүй гаргаж харна гэсэн үг. Ингэж чадах юм бол одоо ашигтай ажиллаад байгаа салбараа цааш нь үргэлжлүүлээ тий. Алдагдaltaй ажиллаад байгаа салбараа татан буулгах уу? Эсвэл би одоо маркетинга хийхдээ энэ салбар дээрээ төвлөрөх ёстой юу гэдэг одоо нэг удирдлагын шийдвэрээ гаргахтаа илүү оновчтой шийдвэрээ гаргаад нарийн шийдвэрүүдийг гаргаад ирнэ гэсэн үг тий. Тэгэхээр орлогын тайлангаа илүү дэлгэрэнгүй нарийн гарах тусмаа зөв шийдвэрийг бол гаргаж чаддаг гэсэн үг. Магадгүй бас төслийн орлогуудаа ч гаргаж болно тий. Манай энэ төслийн ордоог энэ төслийн зардал гэж гаргана. Тэгээд энэ төсөл ашигтай ажилласан үгүй юу гэдгээрээ ч хүртэл илүү нарийн гаргаж харах боломжтой тий. Тэгэхээр ингэх юм бол илүү одоо танай бизнес хэрэгтэй гэж бол миний хувьд бол бодож байна. За тэгэхээр би одоо өнөөдөр чинь байгууллагын захирлалаа гэж тий. За тэгсэн маань нэгтлээ ингээд юугээ тайлангуудаа барай ороод ирлээ. За тэгсэн би тэрийг нэгдүгээр сайн ойлгодог. Хоёрдугаар нь их тоож үздэг. За ингээд нэгтлэн гаргацсан юм шиг гэл тий. Яг ийм жишгээр явдаг олон байгууллага ер нь байдаг л та. За яг ийм жишгэлөө явлаа. Тэгэнгүүт би ер нь хамгийн түрүүнд би юу алдах. Яг эрсдэлтэй. Яг энэ тайлангаа үл тоосноороо. Яг тэр гол юмнууд нь ер нь юу яж болох вэ? Та нарын бодол. За компани санхүүгийн тайлан дээр компани бүх одоо бит болон бит бус хөрөнгө тайлагнагдж байдаг. Одоо агуулгад нь оффист нь үйлдвэрт нь гэдэг юм уу тийм ээ. Бүх хөрөнгүүд байдаг л та. Тэгээд энэ компани төрөнгүүттэй компани ажилтнууд өдөр тутамдаа л харьцаж яадаг. Тийм ээ. Зөв харьцах асуудал гарна, буруу харьцах асуудал гарна. За энэ дээр нэгтлэнгууд хяналт тавина. Хяналт тавиад зөв үнэлээд санхүүгийн тайлан дээрээ тэрийг зөв илэрхийлнэ гэсэн үг. За хэрвээ энэ зөв илэрхийлэхгүй болох юм бол хяналт алдагдах юм бол эргээд энэ компани хөрөнгөч нь өөрөө үр дүнгүй буюу нүдэнд харагдахгүй зардал болж хувирдаг байхгүй юу? Хэрвээ жишээ нь энэ ширэн дээр байгаа ноутбук компани даасан дээр сайн бүртгүүлгүй. Тэгээ тоож байгаа хүн байхгүй. Тэгээ манай компаниг юм 50 ноутбуктэй байл та тий. Тэгэн гот нэг ажилтан за энэ юу ямар ч хяналтгүй байдаг юм байна гэд цэмэрх авчээ. Тэгэхээр тэр компанид одоо санхүүгийн хяналт муугаас болоод нүдэнд харагдахгүй нэг 2 сая төгрөгийн зардал гарчлаа гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэхээр зардал гэдэг чинь өөрөө юунаас хасагддаг вэ? Орлогоос хасагддаг. Орлогоос зардлыг хасгалаа тэрийг юу гэж ярьдаг вэ? Ашиг гэж ярьдаг. Гэтэл бид нэр яах гэж ажиллаад байгаа ашигтай ажиллахын тулд компани яваад байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр нөгөө ашигыг чинь бууруулчих шүү дээ. Тэгэхээр компани санхүүгийн үйл ажиллагаа муугаас болоод хяналт муугаас болоод энэ мэтчлэн компани төрөнгүүд санаатай болон санамсаргүй байдлаар шамшигдах магадлал маш муу байдаг. Ялангуяа дотоод бүртгэл тооцоо муу байх юм бол энэ бол гарах нь бараг тодорхой зүйл үүдэг. Ялангуяа нүүд худалдааны болон үйлдвэрлэлийн байгууллагууд дээр тийм ээ. За нүүд дэлгүүрт нь худалдаж байгаа одоо худалдагч хийж байгаа хүн юмыг аваад тэгээд тэрийг хянч чадахгүй, нэгтгэн хянч чадахгүй бол тэр чинь хичнээн борлуулалт хийгээд цаана ашиг гарч ирэхгүй үстэй тийм ээ. Тэ. Тэгэхээр эн чинь өөр айгүй том факт буюу том анхаарах зүйл тийм ээ. Энийг би юунаас харах юм гэхэлэр санхүүгийн тайлангаас л харна. За ийм юм хөрөнгө байгаа юм. Энд чиг байгаа юм уу? Хаана байгаа юм? Зүг бүртгэсэн юм уу? Ингээд дүнгууд нь гараад ирнэ шүү дээ. Одоо юу гэдгийг 20 ширхэг сандал байлаа гэвэн гот тий. Тэгвэл 20 сандал чинь оны ихэнд хэд байсан? Хэдийг авсан? Хэдэн алга болцсон юм? Яагаад алга болцсон юм? Агтлсан юм уу? Зөвшөөрлийн дагуу зарцуулагдсан юм уу гэд цаашаага ингээд нарийн ухаад явбал энэ асуултууд чи өөрөө юм бэ гэхэлэр энд байгаа компани төрөнг яг зөв цохих ёсны зарцуулалт хийгээд байхгүй болцсон юм эсвэл дунд нь одоо ямар нэг нуглаа ороод алга болчихоо. Тэ алга болсныг бид нар бүгдөө мэдэхгүй. Тэгтлангаас агуулад компанийн бүх ажилтнууд мэдэхгүй гэд
суугаад байх юм бол тэр компани одоо хэдэн төгрөгийн ашигтай ажил борлуулалт хийгээд ямар ч мундаг бизнесийн модель байгаад ашиг дээрээ буцаал сөхөрнөл гэсэн үг байхгүй юу. Тэгэд энэ захирал гэдэг хүнд яг үнэхээр хамаатай юм бол санхүүгийн тайлангаа барьж аваад одоо хараал гэсэн үг байхгүй юу. Хамаагүй юм бол тэгээд яах вэ? Одоо ашигтай ажиллах байсан ч алдагдaltaй ажиллаад яваад байна л гэсэн юм санаа шүү дээ. За байгууллагаар мөн ямар эрсдэл бий болох уу гэхлээр нөгөө бидний өмнөх подкастуудаараа яриад байсан нөгөө татварын одоо хяналт шалгалт их тодорхой хэмжээний хугацааны дараа ирсний дараагаар одоо төсөөлшгүй хэмжээний татварын акт торгуулж одоо орно гэж бол яриад байгаа тийм. Тэгэхээр тухайн удирдлага маань харахгүйгээр тоохгүйгээр хянахгүйгээр гарын үсэг зураал тоохгүй яваад ах юм бол одоо татварын эрсдлүүд бас гарч ирж байдаг байгууллага дээр. Тэгэхээр энэ дээр бол бас анхаарах хэрэгтэй гэсэн үг. Тэгээ өмнөх подкастууд дээр бол татварын эрсдлийн талаар бол нэлээд түрүү дэлгэрэнгүй ярьсан байж байгаа. За яг татварын хяналт шалгалтын үеэр бол тайлан буруу гарснаас болоод татварыг нөхөн татварын торгуул тавигдах. Дээрээс нь хугацаанд төлөөгүй буруу ногдуулсны торгуулууд тавигдах. За энэ бол нэлээд бас өндөр дүнгууд болж ирдэг байж байгаа. Энэ ингээд одоо юу гэдгийг 3 жилдээ бол мэддэхгүй явсан гэж бодоход 4 дахь юм уу 5 дахь жилээсээ эхлээд тухайн байгууллага дээр бол эрсдэл болж эхэлж байгаа. За тэгээд энэ эрсдлийг бизнесийн явцад бол гинт гарч ирснээр одоо байгууллагын үйл ажиллагаа доголдох ийм тохиолдлууд бол гарч ирээд байдаг. За тухайн одоо бизнесийн эзэд маань өөрөө бол одоо юу гэдгийг санхүүгийн мэдлэг дутуугаас болоод ийм асуудалд орж штэ тий. Тэгэхээр хэрвээ өөрөө бүрэн гүйцэд энэ мэдээлэл бол уншиж чадахгүй байгаа бол одоо юу гэдэг нь дотоод аудит ч юм уу эсвэл хажуудаа татварын мэргэсэн зөвлөх ч юм уу тий. Эсвэл хөндлөнгийн аудит оруулж ажилуулад за татварын эрсдэл байна уу санхүүгийн буруу тайланглын эрсдэл байна уугүй юу гэдэг асуудлуудыг бол хянах боломж нь бол тухайн бизнесийн эздэд бол бүрэн нээлттэй байгаа. Тийм учраас өөрийнхөө тайланг бүрэн ихтгэлтэй болж ойлгож авах хүртлээр бол бусад бас хяналтуудыг бол ашиглах боломж нь өргөн байдаг. За тэгэхээр яг нэг юм асуулт байна. За одоогор яг өөрийн бизнесээ дөнгөж эхэлж байгаа тий. Дөнгөж гарааны бизнесээ хийж байгаа жижиг дунд байгууллагуудын захирлуудад зориулж зөвлөгөө байна уу? Яг энэ санхүүгийн тайлан гэсэн энэ асуудал дээр шүү дээ. Одоо өчигдөрхөн компани байгуулсан ч гэдэг юм уу тий. Яг өчигдөрхөн компани байгуулад явж байгаа одоо бизнесээ эхлүүлж байгаа залуучууд бол хамгийн түрүүн бас татварын эрсдэл санхүүгийн эрсдлээ бол тооцоолох хэрэгтэй. Ихэнх шинэ бизнес эхэлж байгаа хүмүүс бол үйл ажиллагаа руугаа анхаарлыг хандуулдаг байж байгаа. За яаж орлогоо нэмэгдүүлэх үү, яаж маркетинг хийх үү, за хинтээ уулзаж ямар шинэ гэрээ хэлцэл байгуулах уу гэдэг энд болгондоо санаа зовж явсаар хагаад нөгөө талдаа дотоод асуудал буюу санхүүгийн тайлангийн асуудал, татварын тайлангийн асуудал бол орхигдуулсан байж байгаа. Тэгэхээр шинээр одоо аж ахуйн нэгж үүсгэн байгуулсан бол хамгийн түрүү одоо харьяа татварын албанд очиж бүртгүүлэхээс ажил нь эхэлж байгаа гэсэн үг. За татварын албанд очиж бүртгүүлээд за дараа нь төрийн сандаа очиж бүртгүүлээд татварын тайлангаа илгээх одоо нууц үг. За дээрээс нь нэмээд одоо цахим гарын үсгээ аваад за X ч вэ одоо хоолтойч хоолгүйч вэ тайлангаа нэг өсөндөө илгээх тэр бүх боломжоо бүрдүүлж авах хэрэгтэй. За дээрээс нь санхүүгийн албаны ажилтнтай болох хэрэгтэй. Дээрээс нь бас санхүүгийн зөвлөх ментортой болох хэрэгтэй. За яагаад гэж байгаа гэхээр тухайн одоо бизнес эрхэлж байгаа хүн татварын эрсдлээ урьдчилж тооцоолдог байх хэрэгтэй. Санхүүгийн тайлангийн буруу тайлангийн эрсдлээ боддог байх хэрэгтэй. Дээрээс нь шинээр хөрөнгө оруулалт авахаа бас дараагийн алхмуудаа шийдэл гаргах тэр бүх нөхцөл бололцоогоо бол дотооддоо бас өөрөө зохицуулаад явах шаардлагатай. За түрүүний ярьсан дээр үндэслээд санхүүгийн тайлан их чухал юм байна гэдэг ойлголт гарч ирсэн тийм ээ. За гэтэл нөгөө нягтлан тайланг нь хийгээд яваад байгаа яг нөгөө чухал тайлан яг үнэн зөв гараад байна уугүй юу гэдгийг байгууллагын удирдлага тэр болгоо мэдэхгүй байж болно тийм ээ. Ягаад гэвэл тэр хүн санхүүгийн хүн биш учраас. Тэгэхээр одоо яах вэ гэд. За тэр үед бол нягтлан одоо улирлын байдаг юм уу жилийн тайлан гаргасны дараа аудитын байгууллагаар тэр санхүүгийн тайлан үнэн зөв гарсан эсхийг баталгаажуулах шаардлагатай байж болно. Өөрөөр хэлэх юм бол энэ тайлангийн яг тэр мөнгө хөрөнгө авалгаа өглөг өөр төлбөрөөсний эмчин зөв илэрхийлэгдсэн юм уу, буруу илэрхийлэгдсэн юм уу? За буруу илэрхийлэгдсэн бол яагаад буруу илэрхийлэгдсэн те хэнээс тэр нь шалтгаалсан гэдэг юм уу? Иймэрхүү байдлаар тайлангаа баталгаажуулаад явах нь зөв байгаа. За
За тэгэхээр аудитын байгууллага сонгохдоо яг тухайн байгууллагын удирдлага нь өөрөө гэрээ хэлцлээ байгуулад яг юу хийх гэж байгаа гэдгээ зорилгоо тодорхой хэлээд үн үлсээ тохироод ингэж хийх хэрэгтэй л дээ. Аудит хийлгээд эргээд нэгтлэнгаа явуулаад аль болох хямдхан гэх юм бол нөгөө зөвхөн одоо юу гэдгийг тайлангийн харагдах байдал дээр нь одоо илэрхийлэгдсэн тоонууд нь зөв буруу гэдгийг шалгаад магадгүй аудитын байгууллага баталгаажуулалт хийчих юм бол хэтэрхий өнгөцгөн болно тийм ээ. Тэгэхээр цаана байгаа тэр нөө баримтсалт нь байгаа мó байхгүй мó тэр компани одоо санхүүгийн үйл ажиллагаанд шамшигдвал дотоод хяналтанд ямар байгаа вэ гэдгийг сайн мэргэжлийн байгууллагаас зөвлөгөө авах байдлаар ийм байдлаар хянуулах их тохиромжтой байдаг гэсэн. За энэ түрээд хэдүүлээ өнөөдрийнхөө подкастыг өндөрлөө. За манай Заавал сонс подкастын 6 дахь дугаар бол өнөөдөр та бүхэнд хүрлээ. За өнөөдрийн сэдэв бол санхүүгийн тайлан гэж ер нь яг юу вэ? За энэхүү санхүүгийн тайлангийн ач холбогдол ер нь юунд байдаг вэ? Энэ талаар бол нэлээд дэлгэрэнгүй ярилцлаа. За тэгэхээр эх 7 хоногийн подкастаар бол иргэн уулзцгаая. За өнөөдөр студид маань хүрэлцэн ирж зөвлөгөө өгсөн Magic Group-ийн ерөнхий менежер Алтан Гэрэл, за Audit-ийн менежер Мөнх Баяр, аудитор Мөнх Баяр нартай хүрэлцэн ирсэнд баярлалаа. За дараа 7 хоногийн 7 дахь подкастаар бол бид бол за татварын хуулийн шинжилтээр бол хийхээр бэлдээд байгаа тийм ээ. За тэгэхээр дараа 7 хоногт татварын хуулийн шинжилтийн талаар заавар зөвлөгөө мэдээлэл авах гэсэн хүмүүсээ л за Заавал сонс подкасттайгаа хамт байгаарай.